замын хөдөлгөөний удирдлагын төв үзүүлж байна. Оршин суугч иргэдийн тоо 1,300,000 давсан Монгол улсын нийслэл Улаанбаатар хот өдрөөс өдөрт цэцэгнэн хөгжиж байна. Өдөр бүр 400,000 гаруй тээврийн хэрэгсэл зогсоо завгийн хэрэн зорчиж, жилээс жил өснө нэмэгдэж буй тээврийн хэрэгслийн урсгал хөдөлгөөний ачааллыг хэрхэн зохицуулах вэ? Энэхүү хүндхэн үргийг Улаанбаатар хотын замын хөдөлгөөний удирдлагын төв 2010 оноос хойш ITS буюу зам тээврийн ухаалаг системийн тусламжтайгаар гүйцэтгэж замын хөдөлгөөнд хяналт зохицуулалт хийж байна. Хяналтын телекамерын тусламжтайгаар замын хөдөлгөөнийг хянаж, оргил ачааллын үед гал унтраах албаны болон бусад шуурхай албаны тээврийн хэрэгслийг яаралтай нэвтрүүлэх зорилгоор хөдөлгөөн зохицуулах гэрлэн дохиог шууд удирдан замын загдын газартай хамтран зохицуулалт хийж байна. Зорчигч нэг бүрийн үнэт цаг хугацааг хэмнэн аюулгүй тав тухтай зорчих боломжийг бүрдүүлэхийн төлөө замын хөдөлгөөнийг тогтмол хянаж, удирдан осол саад бусад зөрчлийг илрүүлэн шуурхай зохицуултыг тогтмол хийж байна. Хөдөлгөөн мэдрэгч. Суурин болон зөвний хөдөлгөөн мэдрэгч хяналтын телекамерын тусламжтайгаар тээврийн хэрэгслийн тоо дундаж хурдны мэдээллийг тогтмол зөвлөж, мэдээллийн баз бүрдүүлж байна. Замын хөдөлгөөний удирдлагын төвийн сервер, програм хангамж болон гэрлэн дохио, телекамер, хөдөлгөөн мэдрэгч, мэдээллийн самбар, зөрчил илрүүлэх камер, бусад тоног төхөөрөмжүүдийг шинээр суурилуулах, засвар арчлалт өдөр тутмын үйлчлэгийг хийн ажиллаж байна. Тээврийн хэрэгслийн зөрчил илрүүлэх телекамер, зөврийн болон суурин камераараа хурд хэтрүүлсэн, гэрлэн дохиод зөрчсөн болон нэгдүгээр эгнээгээр зорчсон тээврийн хэрэгслийн зөрчлийг илрүүлж, илэрсэн зөрчлийг баримтжуулан, хорвуулын мэдэгдэх хуудсыг тээврийн хэрэгсэл эзэмшигчийн гэрийн хаягаар хөргүүлж байна. Мөн замын хөдөлгөөний дүрм, зөрчин, бусдын хөдөлгөөнд саад учруулсан тээврийн хэрэгслийг зөөж шилжүүлэн хариуцлага тооцож байна. Замын хөдөлгөөний ачаалал, нөхцөл байдлын мэдээллийг телевиз, FM радио, захим хуудас, лайв ТV-гээр дамжуулан иргэдэд шуурхай хүргэдэг ба UB Traffic Zigman аппликейшнийг ашиглан гар утсаараа энэхүү мэдээллийг авах боломжтой. Мэргэжлийн програм хангамжийн тусламжтайгаар авто зам, уул зүйн хөдөлгөөн зохион байгуулалт, нэвтрүүлэх чадварыг дэвшлүүлэх, төлөвлөлт таамаглалыг хийж, гэрлэн дохионы оновчтой ажиллагааг тооцоолон ажиллаж байна. Мөн Улаанбаатар хотод шинээр барих болон шинжлэх авто зам, замын байгууламжийн зураг төсөлд мэргэжлийн санал зөвлөмжийг тогтмол өгч ажиллаж байна. Хяналтын телекамер, хөдөлгөөн мэдрэгч, зөрчил илрүүлэх камер, мэдээллийн самбар зэргийг ашиглан замын хөдөлгөөнд хяналт зохицуулалт хийн, иргэдийг мэдээлэлээр хангасны үр дүнд замын хөдөлгөөний дүрмийн хэрэгжилд сайжирч, зам тээврийн ослын тоо буурч, иргэдийн замын хөдөлгөөнд оролцох соёл нэмэгдсээр байна. Хүн ам тээврийн хэрэгслийн тоо эрчимтэйгээр нэмэгдэж өгд дагаад замын хөдөлгөөнд зохицуулах орчин үеийн шинэ дэвшилтэт техник, технологи, шийдлүүдийг тогтмол нэвтрүүлэх хэрэгцээ, шаардлага улам бүр нэмэгдсээр байна. Их хотын иргэнтэй замын хөдөлгөөний дүрмээ баримталж, замын хөдөлгөөндөө соёлд оролцгоё.